Хүнсүүд аж ахуй өнгө үйлдвэрийн сайд улаан бүгд найрамд хятрад улсад албан ёсны альчил хийж байна. Альчлын хүрээнд 2 жил тутам зохион байгуулдаг Монгол хятадын үзэсгэлэн яармгийг ирэх 9-р сард Хөхөт тулан Улаанцаа хотод зохион байгуулахаар харилцан тохиролцлоо. Энэ удаагийн Монгол хятад Экспо 3-р арга хэмжээний үеэр үл энэ ноолуурын салбарын тогтвортой хөгжлийн олон улсын форумыг зохион байгуулахаар төлөвлөсөн байгаа. Энэ арга хэмжээнд бид нэр онцгой ач холбогдол өгч байна. Монгол хятад хоёр улс бол одоо дэлхийн ноолуурын зах зээлийн 90 гаруй хувийг одоо эзэмшиж байдаг, хангаж байдаг ийм улс орнууд аа. Тийм учраас энэ салбарт хамтын ажиллагааг цааш нь улам өргөжүүлэх бид хоорондоо өрсөлдөгчд биш хамтарч дэлхийн зах зээлийг одоо үр дүнтэй ашиглахын төлөө одоо энэ форумын үйл ажиллагаа бас чиглэгдэнэ гэж бодож байгаа. Монгол улс хятад улстай хамтран 2015 оноос хойш 2 жилд нэг удаа Монгол хятадын экспог зохион байгуулж ирсэн. Энэ жил их онцлогтой жил. Монгол хятад хоёр орны дипломат харилцаа тогтсоны 70 жилийн ой болж байгаа учраас энэ удаагийн Монгол хятадын экспог Хөх хотод зохион байгуулахаас гадна өргөжүүлж Улаан Цав хотод зохион байгуулахаар болоод байна. Энэ удаагийн экспод өргөцсөн хүндэт зочид болон үзэсгэлэнгийн арга хэмжээнд оролцох аж ахуйн нэгжийн тоо нэмэгдэж байна. Бид мөн энэхүү үзэсгэлэнд Монгол улсын төрийн дээд албан тушаалтан засгийн газрын гишүүдийг өрх бөгөөд Япон, Төв Аз болон бусад орнуудаас сайдын төвчний удирдлагууд, Хятадд зугаа элчин сайдын яамны албан тушаалтнууд оролцох болно. Монгол улс бүгд найрамдах хятад ард улсын хооронд иж бүрэн стратегийн түншлэлийн харилцаа хөгжүүлэх тухай хамтарсан тунхаглалд хоёр орны худалдаа эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэн хөгжүүлэх, худалдааны хэмжээг жилээс жилд нэмэгдүүлэх 2020 он гэхэд 10 тэрбум Америк долларт хүргэх зорилтыг дэвшүүлсэн. Энэ хүрээнд Монгол хятадын үзэсгэлэн яармгийг зохион байгуулж байхаар тогтжээ.